Өдрийн мэнд төргийн эцгийн газрын мэдээ санхны онцлох мэдээллийг танилцуулъя. Тэгэхээр байгалийн гоо үзэсгэлэн болон соёл урлагийн түүх соёлоор дуушлыг татдаг байсан дэлхийн аяж дуушны салбарын чиг хандлага өөрчлөгдөж хэр баргийн өмнө алмаархан болсон дэлхийн дуушлыг татна гэдэг улам амаргүй болж байна. Тийм учраас улс орнууд аяж дуушны салбартаа хиймэл оюун ухаан, за мөн технологийн дэвшил инновацийг ашиглаж эхэллээ. Тухайлбал Испани улс ихэд дуушлыг татахын тулд дата өгөгдөл болон хиймэл оюун ухааны дэвшлийг ашиглаж байгаа бол Вьетнам улс энэ салбарыг оронгоор нь өөрчлөх гарааны компаниудыг шинээр бий болгож байна. Тэгэхээр дэлхийн аяж дуушны салбарын хамгийн сүүлийн үеийн чиг хандлагын талаар бэлтгэсэн нийтлэлийг та бүхэн манай сонины даваа гарагийн дугаараас хүлээн авч уншаарай.